Event Ключ is the house. German Channel. Монгол. Монгол гэдэг зэрэг тайшчууд нь зодгон дэрэн өсөж, зогсоогоор нөхцдөг зарим сайхан эх орон. Монгол гэдэг тэнгэр нь цэлмэг, тэгш тал нь цэлгэр, тамд суугчт нь цэмцгэр, тав дэлхийд хосгүй сайхан эх орон. Монголын дуу гэвэл моторын дуу биш. Мөртэн залуусыг үрээсэн мойлхар нутдангүүдийн дууг Монгол гэдэг юм. Монголын дурсгал гэвэл мөнгөн барууцтэн шохон бэрмэл биш. Мөрн болраагүй цуан зам дээр мөнгчин үлдсэн хүн чулууг хэлдэг юм. Эх орны минь уужм нүдэн бэлчээлх гэж эскигрийн хоймерт минь эдэн зоглох гэж эртний Европын эрттэй зоригтой жуулчд айлсан цөлөөр ангаж явсан мөрөө би. Хөнгүй юм шиг өнгийсэн манждайчин улсын хүрээний битүү харилан малгай хүлгэмэрний тоосон дунд толгойтойгоо хилийн овооны бэлт өнгөрж унсан мөрөви. Энэ чин эзэнтэй. Эзэн нь нэртэй чадалтай. Эрт нээсэн эцэгтэй өвгтэй. Хатан дээрээ бичихтэй. Хатган дээрээ ирүүлтэй. Хаанч Монгол гэдэг нэртэй хангар их орон шүү. Бөмбөрцөг минь чи хоёр хүний хөтлүүлсэн бөөр алгүй нэ шиг гайханхан зогсохтон. Бүх төргөн үйлт тань жижиг мөрөн сож. Мөхшгүй галын дэргэд хүрл нүрэн гээж. Бөө мөрөглийн айс хүчд элтэн дайсан. Мөхтгөр толгойт Монгол ирхэн тухай сонссон уу? Ахвы баян байгальтай эзэн хүн шиг сэлгүйцч агаар усны тунгалахтан ирүүл чирэг өстөгөөж алтан талыг алталсан урт тийн нуган зөхөж. Аюул тэмэрхийг алталсан урт тийн төвхэн бүтээж. Арнзадуд ангалыг шаширлж байгаа дүл шиг асан нүрэлцэн сэтгэлтэй нүүдлж омгийг дурсан уу? Арван барааны газраас уралдах мордийн туурай. Агар зандан ашлагансах сумны ухаа. Асрын өмнө нэвэх хүчин бүхийн гуншин. Алаглын битээхэн хош хончин бүсгүйн хоолой. Эргийн сөнгийн дэргэд хуай дэмбэг сонсно. Үгүй бидтэй бөмбөр цөг минь бөмбөр цөг минь. Үй цагийн шуурганд чичирэн дагжин эргэж. Үхэр бууны дуунд чихний хингэрэг хагарч. Үй мэн ихтэй Европын үгэнд хаяан хууртаж. Үсэрн дэгдэх пүүжингийн үнсэнд хаяан бүдүүлч. Үйлдийн өртэй бөмбөр цөг минь эрэгж хөрөгж байна уу та? Тэгвэл Монголын тухай сонс. Тэр чин энд байна. Тэнэг ирхэн талаас нь ургаж төрсөн тэнэгхэн хүн шүлэг бичж байна. Сонс. Арт төмөн түүх хоёроо. Алтанхан өлгийн нутка. Алдар суугийн намагтах гэж алгүрн болж төрлөөм би. Солгой бүрүүгий дээр төрий барьдаг туурхал. Сэн сурвжлагч бүхнийг үйл самагтдаг үгс. Сохор улаан доосны чүнгүй байхад бид содон жихтэй мэрдорон. Тэнгэс далайг хараач. Соёмбон үсгтэй түгаран дайн дэлхийг сэрэж. Сонгоны соёо хэлбэрт эвэр номан гайхуулсан юм. Хожим нь тэр номны хөвч хүчийг химжиж холын хол тусах сум юугийн шинжиж. Хойторны мэрэгэн цалбуурл Цилковский
20 хэдэн жилийн цуут ажиллан үлдээж холбоо торс улс тэрний гэрээсийг бийлүүлж хотдол дэлхийд яар гэгаран хүүгээ мандуулсан юм. Монгол гэж байсан ч юм уу байгаа ч юм уу байх ч юм уу гэж баруунхан ирдэг ойлгодог. Тэгвэл тэр Монгол гэдэг ч юм байсан юм байгаа юм байгуулах гэж гэжлээ бид байгуулсан юм. Байгуулахар барахгүй мах туулсан юм. Байх байх та баргийн таанар бишээ. Баатрууд байсан юм. Баатруудыг таанар мэдхүү. Нар салхин домогсон нүүдэл жомгийн цуванаас. Нас залуу баатрууд модон дүүжин төрөндөж 80 хаат усын хэрмийг өдтэй сум шиг давж. Навчин хэлбэрт сумаар өрн дарныг зөөж. 8 түмэн сэлүүртэй хөдөг онгоц дарахлаад наран усын хэл рүү сэлж авсан түүхтэй. Алтан шармал тоногтой зандан суудалд надайж 10 цагаан хуруундан очир алмаз гэдэл зулсан арабын шахын өмнө дэлхий мөхөдж байхад арьсан замзан дээрээ булган дээл хэдэрч аригэл бедрүүн гартан гэлтэн бэрүү тутгаад анч манчны баатар хүү арчаад өнгөрсөн түүхтэй. 800-ны өмнөх суут монгол хүн тэр нарийн ширм өнгөлгөн дээр гандруу жиж намхан чирэг мэрдийнхон хурдлан дээр бүхийж наран шингэх зүг рүү сурам бүгэл шидэж нам тэр түүхтэй прессийн алтан цамхыг ураглаж нааш цааш нь ганхуулан наттаж авсан удаатай. Засгийн сүр гэдгийг дэлхийд ойлгосон юм. Зарилэг тушаал гэдгийг Европ тэр тухай ухаарсан юм. Загас ихтэй хэрлэнгийн замганд дарахсан сэлэм зарих хохотын элдийг хугзахыг үтсэн юм. Залуу баатар тэмүүжин сансан санаа тэгэж замбуу твийн эргэн дээр хүн чулуу болж үлдсэн юм. Монгол ингэж морьтойгоо нум тайгаа хөшөөтөгөн чулуутайгаа хөндөшгүй тэр эрэхтэйгээ хөндөшгүй бат зөрхтэйгоо хөвчин дэлхийдэр хөлтөрийн бат зогсож үлдсэн юм. Овтай манчиг октоор хөдөлж орс орон шиг нийслэн галтуулж тэртэй Америк шиг тэнгүүдийг тэгэж төгсөөг юм бид. Утаан дунц мөртөөгөө явж, усан дунц хувцтайгаан сууж, үүд идэхтэнж нүүлх тайгаан байж. Үнтэж нойрсах донж хуих тайгаан хэвтэж. Өөрсдийн хөн үрнийг өөрсдөн, өдөршингүй хайрлан сексим. Өөрсдийн хөн үрнийг өөрсдөн, өдтэй сумаар харуулж олсон юм. А чаавас энэ их гүрний үлдцтэй эрэгч дооны дуунд хөөрч их захгүй үе олон эрэг хүүхчиг тонгочж байна. Цагаан барилгуулаан төг задмал зам гүүр цамх захилгаан хүч нүүрс тарай цаас харанда бүүд цоор автобус такси онгоц жигшиг араад тэплон кино чигшиг. Адгийн азахт нь уруулын бүд гадаг цам цэрэн гүмдөр гойлооч. Монгол гэрт ирсэн ерөн наригч морин төрийнхэн айлхан төрөгөөр эцэг өвгдийн хөн нэрэгч. Нуурсах эрх мэдлгүй хавчигдж байна. Орос орон Пётр ханыг омрохон магтаж. Москаг шатааж дурсан Нептуны мөнгөхийн алдрыг дуулж байна. Дэлхийдэх наран дээд сихэн солиг устдагсан. Дээрэмчин Испаний үлдэгдэл Кубиг өнөөдөр магтаж байна. Альфиг давж Европ руу атакч гэсэн сруйг алдар хүндийн хууцсанд алтан үсгээр мэчиж байна. Тэгвэл бид яагаад Тэмүүжнийг дурсахны битгийл эдсийн эдс хүлэгмөрөөнч энкрилэн дуулах
эрх мэдлгүй болов. Дэлхийд дахин түүхэн тэрийн нөрөө босгосон нэгдэм сайтай тэргийн төмөрийг нэг үүсгэсэн тэрийг үн данжин Чингисийн мэндэлч төрсөн газар. Тэмүүжин хасар хоёрын тоглож үзсэн нутаг. Нэдэм болдгийн нараасан онгийн усан ширгээгүй байна. Дээд хатан овгсон овг үндэстэн ус таагүй байна. Ус таагүй тэр үндэстний өрн болсон би. Өрг сайхан Монголын хон алдра дүүх хоёрыг өөр бахархал хоёроорон хөвчөр хүлхэн дуулж байна. Улаан бүслүүртэй матгатай цагдаа нарын дундаас удам хойчийн үрстэй Монгол сэтгэлээрээ төрөх гэж уул шигний хан гурн суцыг дасртал би дуулна. Махтан дуулж байгаа миний сайхан Монгол. Мандтугаар дүрсэн улаан лоозон дээр байхгүй. Мэн хатан дээр барилгын цагаан тэмхэнд байхгүй. Машин дэргэлгэлсэн мальтан дотор байхгүй. Майг ихтэй хувцан нэргэж модмал талгаат байхгүй. Маш болобро хөгжмөн нэргэх болобрай хөлөндөч байхгүй. Үнэн хайр өгсөн миний сайхан Монгол. Үдийн нарын дүнэрх халахын талд би. Үзэгслэн гоо төгөлдөр Монгол дээлтэнд би. Үйлцэх салхин дэргэх өөргний үзүүрт би. Үсрэн дэгдэх мөрний дөрөн туурайнд би. Энэ үнийг би дуулах гэж даргалын гадын хажууд эски грин зайд энгчэн төрсөн. Аргалын гад төрсөн эски грин дотор ийм агуй даншилтай өвөр мөц үндэстэн байдгийн. Энэ бол Монгол. Энэ үнээс ч хойшч Монгол. Монгол хэвээрэн мандаж ахулно. Ним гараг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр.